Өсөнөлттэй холбоотой асуудлыг Nagsin-ийн мэрэгчлэнээс. Тэгэхээр эхний асуулт хэрэглэх заавар болон тус бүрийнх нь онцлогийн талаар тайлбарлаач гэж тийм асуулт байна. За хэрэглэх заавар гэх юм бол ер нь бол дотроо 6 төрлийн номертэй. Аа тэгээд эхний 1 2 нь болохоор натурал усны 3 4 нь бодгтой усны 5 6 нь хэмтэй усны. За бүтээгдэхүүн тус бүртээ дотроо 3 бүтээгдэхүүн байдаг. Шампон, кондишн, хуйхны дэчил гээд 3 бүтээгдэхүүн байдаг. За үүнээс ганц онцлох нь болохоор кондишн нь болохоор хуйхан зориулагдсан кондишн. За бусдаар бол яг л хэрэгэлтгчгээ тий шампоноор угаагаад кондишнер гол нь хуйхандаа түрхээд хамгийн сүлд нь серумаа хуйхандаа түрхдэг. Дараагийн асуулт нь бүтээгдэхүүн хэрэглээд 1 сар болсон. Одоо дахиж очиж оншлуулж болох уу гэсэн ийм асуулт байна. За, ер нь бол 1 сар хэрэглээд оншлуулж болно. За, 1 сарын хугацаанд ямар үр дүн харагдах вэ гэхээр ер нь бол хуух милэн цэвэрхэн харагдана. За, ер нь бол судалгаагаар болохоор 8-7 хоногт болохоор үр дүн нь харагдаж эхэлдэг. Өс өнөлт харьцангуй багасаа тий нөгөө нэг суларсан байсан амсар маань болохоор чангарч эхлээд шинээр ургалт нэмэгдэж эхлээд ирдэг. Тэгэхээр ер нь бол 1-2-3 сарын дотор үр дүнгээ бүрэн харах боломжтой. За тэгвэл дараагийн асуултын хувьд гэх юм бол энэ хэрэглээд байсан чинь үс амар хураашаад байна. Яагаад тэгж байгаа юм болоо? Нёгийг ингээд дуусгаад дахиад завсарлаж болох уу? Дунд нь юм завсар авчлах уу гэсэн юм асуулт байна. За нёгийг дуусгаад ер нь бол тэр хэдэн миллилитртэй сетэс их хамаарна. За нёгийг дуусгаад ер нь бол дунд нь завсарлаж болно. За яагаад хураашдаггүй гэхээр ер нь бол үсний үзүүрийн бүтээгдэхүүн хуухны бүтээгдэхүүн гээд дустай байдаг. Тэгэхээр нөгөө хуухны бүтээгдэхүүн маань өөрөө нөгөө цэвэрлэх шампонтай. Тэгэхээр тэр цэвэрлэх шампон тодорхой хэмжээгээр үсний үзүүрийг болохоор баг зэрэг хураашвалдаг. Тийм болохоор ер нь бол үснийхээ үзүүртэй байх тэжээлийн маск тосыг тогтмол хэрэглэхээр хэрэглэснээр энэ хуурайшлт маань алга болно.